Сайн байцгаана уу? Компьютерийн хичээлийн ээлж дугаар эхэлж байна. За энэ удаагийн хичээлээр бид Word программын help-ийг хэрхэн ашиглах тухай зааж болно. За яагаад гэвэл бид тэр болгон Word-ээр хэрэглэж байгаа томьёо нарийн шимүүдээр нэг үргэлжлэн хийж чадахгүй байгаа шүү дээ. За харин суралцж байгаа хүмүүс өөрсдөө тодорхой хэмжээний мэдээллийг биедээ авч чаддаг болчих юм бол заавал одоо хүнээс хамааралтай биш дээ. Өөрөө одоо өөрийнхөө мэдлэг дэвшүүлэх юм болцод болох юм аа. За ингээ бүгдээрээ өмнөх хичээлдээ хүснэгтэй ажилласан. За бүгдээрээ энэ нүдэндээ тооцоо хийсэн аргаа дахин давч үзье. За бид нар бол table system-ийн формула гэдэг энэ одоо командыг ашиглан томьёо оруулдаг цанхаг дуудаж байгаа. За тэгээд энэ томьёо хаана орж ирэх гэсэн нүдийг бол эхлээд сонгоцсон байгаасаа тийм ээ. За тэр дөрөв бол энэ доотны нүдийг сонгоцсон байсан шүү дээ. Тэгэхээр энэ нүдэнд тэр томьёо оруулж ирж байгаа гэж бид нар ойлгох юм байна. За томьёоны цонхон дотроосоо бид нар ямар томьёо оруулж ирэх гэдэг бол өөртөө зааж өгч болдог. За энэ хамгийн ихний мөрийг бүгдийг найрлахдаа тэнцвэрийн тэмдгийг үлдээж байгаа нь болохоор томьёо минь заавал тэнцвэрийн тэмдгээ эхэлж явах хэрэгтэй. Харин fast function гэсэн хэсгээс би ямар функцийг ашиглах юм бэ? Тэр функцийн төрлийг зааж өгөх хэрэгтэй. За энэ бол ABC гэдгээс эхлээд өөрийнхөө absolute утгыг боддгоос эхлээд true гэсэн утгыг хүртэл true гэсэн функц хүртэл ингээд зөндөө олон функцийн жагсаалт байгаа л да. За энэ дэрэс бид нэ өөрийнхөө хэрэглэх функцийг сонгож авах хэрэгтэй. За хэдүүлээ нэг функц сонгож үзчихээ эндээс. За хэдүүлээ үржүүлэх үйлдэл үзье. Өмнөх хичээлдээ бид энэ үйлдэл огт хийж үзээг байгаа. Тэгэхээр product гэдэг энэ одоо функц болохоор үржүүлэх үйлдэл хийдэг юм байна. За үржүүлэх гэхэлэр би энэ доотлын одоо нийт дүнгийн мөрөнд курсор байрлуулсан. Тэгвэл энэ нүднээс дээш байрлаж байгаа тоон утгуудыг хооронд нь үржүүлээд хариуг нь гаргах хэрэгтэй байна шүү дээ. Тийм учраас би product гэдгийн хаалтан дотор нь above гэдгийг бичих хэрэгтэй. Above гэдэг. За энэ бол дээших нүдний утга гэж машинд ойлгож байгаа, компьютерт ойлгож байгаа гэсэн үг. Тийм учраас above гэдгийг бичих гэж байгаа шүү. За мөн түүнчлэн одоо өмнөх хичээлд үзсэнтэй адилхан бид нар left, right, below гэж бичих болно шүү дээ. За окей төвчд дарлаа. За үр дүнгээ бүгдээр харцгаая. Тэгэхээр энэ дээр байгаа бүх нүднүүдийн үржүүлэлт нь болохоор 259,200 гэсэн утгыг харуулсан байна. За багны хэмжээг өөрчлөө үзүүлээ тийм ээ. Багныг бол шууд одоо энэ баг нь хоорондын цаг өөрчлөх шугам дээрс нь татаж ирчлээ. Тэгэхээр 259,200 бол нэг мөрөнд бидэнд тарагдаж байна. За ийм байдлаар бид нар бол функцийг бичиж одоо оруулсан байгаад байгаа. За тэгэхээр функцийг бүгдийг бид хэлж өгч чадахгүй байгаа учраас энэ Word-ээр хэрхэн ажиллах тухай нэмэлт мэдээллийг та нарт хэрхэн авдгийг бол зааж өгч байна. Тэгэхээр бид нарт help-ийн мэдээлэл хэрэгтэй. За help гэдэг бол хэрэгсэн одоо цэсний мөрийн хамгийн сүүл байдаг мөр байгаа. За тэр help цэсний мөрнөөс бид нар хамгийн ихний мөрөд давж болно. За энэ үед биднэрт task pane гэдэг нэрлэгддэг ийм самбар бол дэлгэцийн баруун гартал гарч ирдэг юм. За task pane-г бол бид нар бүр өөрднөөс Word-ийг хэлж чадах үзэжсэн. Энэ бол маш олон функцийг, маш олон одоо ажлыг хийж өгдөг ийм одоо самбарыг дууддаг. За тэрнээс зөвхөн help-ийн одоо бол идэвхжсэн байдалд харагдж байгаа гэсэн үг. За бид нар энэ дээр бол тусламжийн мэдээлэл авах гэж байгаа учраас би юу хийхдээ тэрийг өөрөө хайх мэдээлэл энд бичигдэх юм байна. За энэ хайх мэдээлэл бичих юм талбар байрлаж байгаа. За энэ курсор дээр нь бид нэр формула гэж бичих юм бол томьёог хэрхэн оруулах тухай би мэдээлэл хайх чаа гэж машин ойлгоно. За формула гэсэн үг бичээд би гаран дээрс enter тавьчих дарах юм уу? Эсвэл энэ баруун талд байрлаж байгаа ногоон сумтад бичиж дарснаар бид нэр хайлтыг эхлүүлж игнэ. За хэдүүлээ энэ сумтад бичиж эхлээд хайлтыг эхлүүлээ. За сумтад бичиж дарснаар биднэрт хайлтын үр дүн 20 үр дүн гарч ирлээ гэж харж байна. 20 үр дүн. За формула гэсэн үг орсон. Энэ тусламжийн мэдээлэл дээр бол 20 шиг юм үр дүн биднэрт олж ийн гэсэн үг. Энэ чагсаалтыг бид нэр доош нь гүйлгэж үзээд яг энэ одоо тооцоололтой холбоотой формула гэдэг үг хаана байна гэдэг бол бид нар олж харах хэрэгтэй. За ер нь бол энэ дээрээс хоёртой шууд олцсон байна тийм ээ. Энэ бол бид нар бол тооцооллыг тодорхой failed буюу тийм талбар төвчдөг урд нь ярьж ирсэн. Тэгэхээр энэ failed холбоотой мэдээллийг гаргаж ирсэн байна. За түүний дарлаа. За ингээ Word-ийн help маань өөрөө бол дуудагдаад байгаа гэсэн failed code гэдэг талбар бичигдэх кодын тухай. За тэр дундаа формула failed-д орж иж байна. Help-ийн мэдээлэлтэй ажиллаж байгаа хэвчэд биднэрт юу хэрэгтэй байх вэ гэж чинь энэ цэнхэр өнгийн текстүүдийг бид ашиглах хэрэгтэй байгаа. За энэ цэнхэр өнгийн текстний холбооны заагч очингод заагч нь өөрөө юм гар шиг болж хөрж байгаа. За энэ бол холбоос текст гэсэн үг. Өөр ямар нэгэн мэдээллийг бидэд дуудаж өгдөг юм холбоосноо байгаа юм. За энд бол яхаа томьёо хэрэглэх жишээ байж байгаа юм байна. Мөн яхаа формула гэсэн үг маань өөрөө орсон холбоос гэж байна. За энэ холбоосон дээр дарангуут нь цаашаа өөр бус мэдээлэл биднэрт нэмж гаргаж өгч байна. Энд
бид нарт яг томьёотой холбоотой өшөө дөрвж үзэх одоо мэдээлэлүүд нь жагсаалт байдлаар гадагсан байж байна. За нэгдүгээрт нь бид нар яг функц ашиглаж болж байна. Дээдлэлт нь болохоор операторууд байж байна. Өөрөөр бид нар томьёо бичгтээ математикийн ямар операторууд хийж болохыг бас энд сарж болж байна шүү дээ. За тэрийг харцгаач. Тэгэхээр оператор гэсэн линкэн дээр дарахлаар операторуудын жагсаалт бидэд нэг дарж байна. За нэгэнт энэ маань яг янзын одоо үйлдэлүүдийг хийх гэж байгаа учраас тийм математик үйлдэл хийх гэж байгаа учраас нэмэх, хасах, үржих, хуваах, замун яг хувийг нь олох тийм ээ процентыг олох гэж бид нэр ярьдаг. За тэгээд зэрэг дэвшилэг болон язгар гаргах үйлдэлүүд, за тэнцүү гэсэн одоо үйлдэл тийм утга оноо үйлдэл гэж ярьдаг. За их буюу бага тийм бага буюу тэнцүү юм одоо их багыг олдог бол тэнцүү биш үйл гэх мэт. Ийм үйлдэлүүд бол бид нэр хэрэглэж болох юм байна. За бидний гол зорилго бол формула бие томьёо олох хэрэгтэй байгаа. За томьёогоо хэдүүлээ энд гаргаж ирж байна. Формула гэсэн холбоос текстэндэд дарснаар энэ Word дээр бидний одоо томьёо хэрэгжиж байгаа бүх функцүүдийг нэг бүртэн тайлбарсан тийм. За энэ хаалтанд нь юу бичих хэвтэй бэ? Тэрийг яаж хэрэглэх юм бэ гэдэг бүгдээ сайхан тайлбарсан ийм одоо мэдээлэл бид нарт харагдаж байна шүү дээ. За ABC буюу тооны абсолют утгыг олохоос эхлээд хамгийн доод нь Q гэсэн одоо функц байгаа. За энэ функцүүдийн бүгдээрийнх нь тайлбар гарч иж байгаа. За энэ мэдээллийг бид нар гаргаж авсан тохиолдолд тухайн одоо функцүүдийг тийм ээ хэрхэн хэрэглэх гэдэг ийм мэдээлэл болж байна. Ядаж бидний хаалтанд нь юу тавих хэрэгтэй бай тийм ээ тэрийг хэрхэн хэрэглэх юм гэдэг бүгдийг нэг үргэлжлэн мэдэж болно шүү дээ. За тэгээд дээр нь түрүү хэлсэн example гэж бас холбоос линк байсан тийм ээ. Example гэдэг чинь энэ томьёодыг эсвэл энэ fail гэдэг юм тийм ээ. Томьёо бичдэг талбар гэдэг юмыг яаж хэрэглэх юм бэ гэдэг бол зааж гисэн тийм жишээ байх хэрэгтэй. Тэр жишээг нь бид нар харж одоо авнаа. За хэдүүлээ хэлбэгийн мэдээллийг юу цонхыг хаач. За дахиад бид нар энд яг ер нь хэлбэг бид нар хэрхэн ашигладаг бол бүгдийг нас нэг үртэн үзэх хэрэгтэй. За энд байгаа 20 одоо энэ үр дүнгээс бид нар бол бүгдийг нь ороод үзэж болно. Эсвэл хайлтаагаас үзэж болно тийм ээ. За энэ тохиолдолд бидний хайлт маань сая офлайн хэлбэг гэдэгс хайгдсан байна л да. Офлайн хэлбэг энд гарцсан байна. Тэгэхээр офлайн хэлбэг гэдэг нь болохоор яг миний компьютерт суудсан байгаа хэлбэл хэлээд байгаа. Word юм Office програмыг суулгах үед хэлбэгийн мэдээлэл нь цуг суудаг байхгүй. Тэгэхээр тэр цуг суусан мэдээлэл дээрс нь хайж байгаа. За тэр нь офлайн хэлбэг. Өөр ямар боломж байна гэхлээр бид нэр хэрвээ интернеттэй холбоотой байх юм бол онлайн хэлбэг гэдгийг ашиглаж болно. Онлайн хэлбэг. За Microsoft онлайн хэлбэг гэж сонгож болох нь шүү дээ. Тэгэх юм бол интернетээс өшөө дэвдрэмгүй мэдээлэлтэй. Магадгүй яг энэ одоо офлайн хэлбэнтэй ороогүйгээр те бэлэн жишээтэйгээр ч гэдэг юм аа те илүү сайхан тэм дэлгэрэнгүй тайлбарсан мэдээллийг биднээс авах болцоотой байх нэ. Бас бид нар яг хайлттай үгийг бол бас өөрчилж болно. Заавал бид нар формула гэдгийг хайх хэрэгтэй биш. Зарим тохиолдолд би тодорхой функцээр найж болно. За би энд жишээлбэл sin гэсэн функц байсан. За тэр функц яаж хэрэглэдгийг юун зорилготой би мэдэхгүй байж болно тийм ээ. Тэгэхээр би формула гэсэн үгээр нь биш. За sin гэдэг функцийг яг өөрийг нь бичээд за функц нь өөрөө хаалттай байх хэрэгтэй. Ер нь функц гэдэг бол за нээж байгаа хааж байгаа юм хаалттай байж энэ функц утгыг авдаг шүү дээ. За яг тэр функцээ бичээд би яг бас хаалтыг олж болно. За хэдүүлээ энийг хайлтанд төвчөд аваад үзье. Мөн дахиад яг 20 үрдэн гарч иж байна. 20 үрдэн гарч иж байна. За энэ 20 үрдэнгээс аль мэдээлэл нь бидний хүсэж байгаа яг тэр сайн гэдэг функцнтх юм бэ гэдгийг бол энэ 20 жагсаалтнаас харах хэрэгтэй. За ерөнхийдөө бол сайн гэдэг үг бол өөрөө маш өргөө хэлэгддэг. Гарын үсэг гэсэн байдалтайгаар тэ электрон шуудан тэглэгдэх байдалтайгаар ч юм уу тийм учраас энэ Word-ийн одоо хэвлэлээр сайн гэсэн үг бол маш олон орсоочоос энэ өөр мэдээлэл гарцсан байгаа. Энэ үрдэн олж байгаа бол ганцхан формула гэдэг үгээр хайгалбаг байх нь шүү дээ. Би өөр байдлаар шааж болдго юм байна. Өөр байлаа. Яг тэр томьёоных нь нэрийг бичиж байгаа гэсэн би яг энэ саяхан хайлттай үрдэн байгаас бичиж шүү тийм ээ. За ер нь helpтэй ажиллана гэдэг бол хүнээс тодорхой хэмжээний хэлний мэдлэг шаардна. Та бүхэн бол сайхан тол бичиг ашиглаад тийм ээ. Мэдгүйгүүд славардж байгаа тол бичиг ашиглаж агаад ингээд хэлбэн дээрс өөртөө хэрэгтэй мэдээллийг олж авснаар хүнээр залгаагүй тийм багшийн зааж байгаагүй ийм нэмэлт мэдээллийг өөрөө биетэн сурах. Ер нь бол бусад програмууд руу одоо суралцах ийм арга барилыг эзэмшиж байгаа юм байна. Тэгэхээр хүн бол бусдаас төрүүлж явах юм бол өөрөө биетээ сурах хэрэгтэй шүү дээ. Түүнээс дандаа нэг хүнээр заалах юм бол хүн дандаа хүний хойно хоцорч явдаг. Хин нэгэн төрүүл сурчаад тэрийг заалгаж явна шүү дээ. Тэгэхээр чинь өөрөө бусдаас төрүүлж бусдаас илүү мэдлэгтэй болыг бол хүн хэлбэтэй маш сайн ажиллах хэрэгтэй болдог юм аа. За Word-ээр хийдэг өөр бусад юмуудыг бид нар хайж болно. Заавал нэг функцэг биш тийм ээ. Ерөөсөө би хүснэгтийг яаж зурдаг юм бэ гэдгийг хайх гэж бол би тейбл биччихэл хайлтыг явуулахад хүснэгтэй холбоотой мэдээллийг биднэрт энд гаргаж гэж байна. За магадгүй би урд нь хичээл дээрээс огт зааж байгаагүй. Хүснэгтийг өөрийг нь яаж ажиллахыг дээрээс заагаагүйсэн шүү дээ. Тэгэхээр энэ хүснэгтийг яаж өөрийг нь ажиллах юм бэ гэдэгт холбоотой мэдээллийг би одоо энэ хэлбэнтээс олж аваад
сурах болцоод байгаа нь. За энэ л хэдэл ороод үзцгээе. За өмнөх хичээлүүдэд би бол хүснэгтэй бүхэлд нь арилгаж ерөөсөө үзээгүй байсан. Тэгээ зааж өгөөг байсан. Тэгэхээр саяын мэдээлэл гаргаж авч харснаар эндээс бид нэр яхаа хүснэгтийг өөрийг нь яаж арилгахыг бол харж болж байна. За энд бол хоёр зүйл тайлбарлсан байгаа. Яг энэ цонхот төр бол нэг нь бол хүснэгтийг түүний доторх бүх мэдээлэлтэн цог арилгах үйл байгаа. За тэр үйлдэл хийхдээ бол tables руу ороод за тэгээд tables тэгэн гутлаа энийхээ delete гэдэг командыг сонгоод delete table-ийг сонглохоор хүснэгт бүхэлдээ арилж байгаа. Би урд нь заас арга нь болохоор би ямар нэгэн мэдээллийг арилгахдаа тийм ээ delete төвчийг даржсан. Тэр зөвхөн хүснэгтэн төр байсан агуулганд арилгадсан шүү дээ. Агуулганд цэвэрлж исэн. Тэгэхээр энэ үйлдэлийг бидний мэддэг байсан. Харин хүснэгтэй бүхэлд нь арилгах үйлдэл бол ингэж хийдэг юм байна гэдэг бол саяын хэлбэн дээр сурч явлаа. За хэлбэн дээр сурч авсан зүйлийг бид туршаад үзэж байна. Яаж хийдэг? Үнэхээр яг нэг хийж болд юм уу тийм ээ? Туршаад үзчих хэвээр. За энэ дэд хүснэгт маань өөрөө голлоог байгааг харуулж байна. Энэ хүснэгт маань тохон хуудсан дээр голж байгаагүй байна л да. Энэ бол зүүн тишээ шахсан байгаа гэдгийг харуулж өгч байна. Тэгэхээр энэ хүснэгтийг яаж голлуулах вэ? Хүснэгтээ бүхэлд нь сонгож авна бид нар бол. За энэ сонгож авлаа. Зүүн дэдлэн болонд байрласнаа энэ тусгай тэмдэгтийг ашиглаад хүснэгт бүхэлдээ сонгогддог. За сонгож авсны дараагаар би хүснэгтээ өөрийг нь голлуулах үйлдэл хийхэд тулд нөгөө параграфынхаа зэрэгцүүлэн командыг ашиглацдаг. За одоо бид центр командыг сонгосноо энэ маань голлож өгч байгаа. За голлож өгж байгаа гэдэг бол бас харьцангуй ойлгох хэрэгтэй. Энэ яг хуудасныхаа голд ирсэн байгаа биш байна. За та бүхэн харж байгаа тийм ээ. Зүүн талтай арай том зайтаа, баруун талтай арай жижигхэн зайтай тийм энэ голлохгүй харагдаад байна шүү дээ. Энэ юу голж байгаа юм бэ гэхээр яг текстийн мэдээ бичих талбараа голж байгаа. За энэ шовны эхлэл төгсгөл бид нар тарагдж байна тийм ээ. Яг текстийн мэдээлэл бичихийн талбартаа голсон болохоос ш угаасаа зүүн талтай бид нар үдээсний зай аваад арай илүү зай авцсан байгаа нь хуудсандаа голохгүй байгаа л гэж харагдуулаад байгаа шүү дээ. За ийм байдлаар голлуулсан байна шүү. За одоо хүснэгтэн тарих мэдээлэлээ цэвэрлэж чинь. За тэгэхээр бол бид нар энэ дээр хүснэгтийнхаа мэдээллийг бүхэлд нь сонгож авчаад tables руу орох хэрэгтэй. Одоо түрүүчийн help гэсэн дээрс үздсэн тийм ээ. Help-ын дээрс үздсэн мэдээлэлээ ашиглаж байна. Мэдлэгийг ашиглаж байна. За зүгээр delete үйлдэл гэх юм бол энэ доторх агуулгын цэвэрлэгчдэг. Гэтэл би хүснэгтээ бүхэлд нь арилгахын тулд tables руу орж агаад за энэ table-ийн delete гэдэг командыг сонгож авах хэрэгтэй. Delete-ийг олоод авлаа. Энд төр delete table гэж байх хэрэгтэй байна. Delete table. Би хүснэгтээ өөрийг арилгаж байгаа шүү дээ. За delete table гэдэг энэ командыг би сонгох юм бол энэ хүснэгт бүр мөсөн өөрөө арилна. Доторх агуулгатайгаа өөртөөгээ тийм ээ. Бүх юмтай арилна гэсэн шүү дээ. За энийг би ял арилах хуулийг ингэж хийх хэрэгтэй гэдгийг л зааж өгч байгаа. За бид нар бол цаашаа өөр хүснэгтээ ажиллах юмудаг үзээгөө нэг команд үлдсэн байгаас энийг арилгахаа болчихъя. За хамгийн сүүлийн хийсэн үйлээ буцаачих юм бол доторх агуулгын цэвэрлэх зүйл маань буцаагаад ирнэ. Хүснэгт маань буцаад ингийн байдалтай болгож чинь тийм ээ. За бидний үзэг ямар команд байсан бэ? Хэдүүлээ буцаагаад tables and borders гэсэн одоо самбараа гэж хараад байгаа юм. Ерөнхийдөө ингээ харах юм бол бид нар энэ самбар дээр байгаа бүх мэдээллийг ер нь нэг бүрс үзээд дууссан байгаа шүү. За харин хамгийн зүүн дотлон болонд байгаа энэ тавчиг бол үзээг үлдээсэн юм байна. За энэ тавчин дээрээс бас энэ командд хэдүүлээ харъя. Insert table мэддэг команд энэ тийм ээ. За insert column to left. Тэгээ сонгосон нүдний зүүн талд нь баг нэмж оруулж байгаа. Баруун талд нь баг нэмж оруулж байгаа. Сонгосон мөрийн дээд талд нь мөр нэмэх, доод талд нь мөр нэмэх. За нэг нүдийг нэмж оруулах. За энэ бүгд бид нар мэддэг болсон байгаа даа. Харин доотлын 3 командыг бид нар үзээг байгаа. Тэгэхээр энэ хүснэгтэй өргөнийг өрсөлдөж холбоотой командууд энэ доотлын 3 байлж байгаа. За энэ after feed to content гэнэ. Энэ болохоор хүснэгтэнд бичигдсэн мэдээлэлтэйгээ хамааралтайгаар тэг мэдээллийнхаа өргөний хэмжээнд тааруулаад хүснэгт өөрөөрөө хэмжээгээ тохируулна гэсэн үг. Энэ after feed to content гэсэн юм команд байгаа нь. За түүний доот нь болохоор after feed to window гэж байгаа. Ерөөсөө энэ баримтынхаа цонхныхаа өргөний хэмжээнд тааруулаад хүснэгт маань сунна гэсэн үг. За хамгийн доотлоо нь болохоор fixed column гэхэлэр тодорхой яг тогтоосон хэмжээтэй болно гэсэн үг тийм. Би яг ямар хэмжээний баган дээр зааж гисэн байна. Тэр багны хэмжээ өөрчлөгдөхгүйгээр тогтмол болно гэсэн үг. За ийм 3 удаа командаар бид нэр хүснэгтийн өргөний хэмжээг тохируулдаг боломж байдгийн байна. За энэ 3-ыг бид нэр үзээгүй байсан. За ингээд энэ удаагийн хичээл дууснаар бид нэр хүснэгтэй холбоотой бүх командыг үзээд дуусчлаа. Бүгдийн сайхан хэрэгжилж чаддаг боллоо. За та бүхнийг үзсэн бүх зүйлүүдэд маш сайн давтараа гэж хүсэж байна. Дараагийн хичээлээр дахин уулзлаа баяр таа.